Дэлхийн монголчуудын Angel Radio 88.3 төлөвлөгөөн дээр сугаатар болон сонсож буй эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиад айлтгая. 7 өнөг бүрийн даваагаас баасан гарагийн яг энэ цаг мөчид радиогийн 2 дугаар студиэс шуугах тусам нягтал гэсэн уриатаагаар 400 шууган нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг Улаанбаатар хотод 18 цаг 11 минут болсон. Өнөөдөр 2025 оны 12 дугаар сарын 19-ний баасан гарагийн 400 шууган нэвтрүүлэг эхэлж байна. Студид хөтлөгч Анжгаа гэрлээ занариулагчаар өнрөө ирнээр ажиллаж байна. Орой минь түргий. За орой минь түргий. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар автобусны карта Монпей апарт цэнэглэрээ гэд Монпей аппликейшн за мөн бид эрүүлт чанартай хамтнаар гэр бүлд аз жаргал түгээн гэсэн уриатаагаар Өөчи Family Holding компани хамтран ажиллаж байна. Баярлалаа. За орой минь түргий. За орой минь түргий. Өнөөдөр миний мэдээгээр эхэлдэг. Тэгсэн чи яасэ? Би шуугуулахад бэлэн. Ингээ бүтлгүүдчихэж байгаа юм. Яа, их дэлж юм жина. За шуугуулаад өг. За шуугуулаад өг. За ингэдэг. За бид нар нэг Сингапурыг ярьдаг штэ. Сингапурт богч ажилтнууд торгуулдаг, яавал торгуулдаг, ийвэл торгуулдаг гэд. Сингапурт хүн ер нь бараг л юу ч хийсэн торгуулдаг юм шиг л юм ярьдаг. Торгуул амар өндөр гэж ярьдаг штэ. За тэгсэн чинь энэ бол шүү дээ уг нь Сингапурт болоогүй. Америкт болсон үйл явдал байгаа байхгүй юу уг нь. За тэгсэн Англид болсон үйл явдал байгаа байхгүй. Тэгээд энэ зүгээр нэг ингээд годомжинд явж исэн үнтэй ингээд зүгээр ингээд чи одоо ч амруу чи юм хийсэд орчих юм бол нулимн үсттэй. Тэгин штэ. Амруу чи ямар нэг юм хийсэд оржвол хүн чи рефлексээрээ түүгэн штэ. Залгичул ингэжтэй тий. Яг тэрнийхээ төлөө амар өндөр торгуул авсан. Тэр нь хөөрхийн нэг настай өвгөн хөөрхийн амт. Тэгээ энэ бөө шууган бодоод одоо би та нарт энэ хүргэх гэж байгаа мэдээ Нью-Йорк Постоос хүргэж байгаа шүү. За Английн Линкольншир гэдэг мужийн далайн эргийн аялал жуулчлалын хот болох Skegness гэдэг хотод 86 настай нэг өвөө навч нулимсныхаа төлөө хэдэн зуун долларын торгуул төлөх болсныг хүмүүс итгэж өгөхгүй байгаа. За Рой Марш гэдэг энэ өндөр настан алхаж байхдаа хэсэгхэн завсарлага аваад ядраад гэсэн үг шүү дээ. Цэцэрлэгийн сандал дээр сууж ижээ гинэ. Түр амс хийгээд сууж байж итл. За гинт хүчтэй салхи хуу болоод за нэг навчны нэг юм жоохон хэсэг амруу нь хийсэд орчжээ. За өвөө яг үдэ сандарсандаа хүний л зүүн совингоор тэр нэг навчийг нь шүс мүстэйг амт нулимж гаргаад тэгээд босоод явах гэсэн чи яг энэ мөчтөн гай газар дороос гахай модон дотроос тэр нь л угаа адил хоёр байгаль хамгаалах эрхзүүн явалтын ажилтан өвгөн дээр ирсэн байгаа юм. Наа чи зүгээр гайн таарсан байна шүү дээ. Тэр нэг хоёр гүлисийн таараг гэсэн бол тэгээ түүгээ нулмал явна шүү дээ. За тэгээд яасан гэсэн чи нөгөө хоёр чи үрж ирсэн ээ. За та газар нулимсан хог хийсэн. За ингэж буруутгаад шууд 250 паундын торгуул бичээ хийсэн. За энэ 250 паунд гэдэг нь 300 гаруй долларын торгуулийн мэдээлэл гардуулсан гэж байгаа. За өвөө босон явдлыг нь тайлбарлав. Гөө одоо энэ салхи навчийг амруу мөн хийчихсэн юм аа. Би годомж бузарлаагүй зүгээр л бөглөрөөдтэй ингээд амд юм орчингож хүн сандраад нулимцсан гэж. Хийсэн ч ажилтнууд тайлбарыг нь тоогоогүй гинэ. За цаашлаад өвөө ундууцахтаа нэгийг нь махан толгой мэндэ гэж зөөлөн зандарсан. За тэгсэн чинь торгуул хүчингүү болох нь байдгаа бүр байгаль орчны гэмт хэрэг гэсэн ангиллаар бүртгэгдсэн. Хөөти хөш хаа газрын төрийн албаныхан чинь ийм юм сумтай байд юм биш үү? Хүчтэй юм би яасан. За амнаасаа болж араажуу шиг борж хийж чи байгаль орчны гэмт хэрэгтэн боловдоо. За Рой Марш бол үнэндээ зүгээр нэг хөгшин хүн биш ээ. Архаг астамтай, зүрхний өвчтэй, явхад хүндрэлтэй учраас эмчийн зөвлөсөн дагуу өдөр бүр айжмаар гадаа алхаж дасгал хийдэг ийм хүн байсан байгаа юм. За тэр өдөр ч ингээл нэг өдөр шиг нуурын эргээр багахан шиг алхаад ядраад сууж байтал энэ навчны иргэдэгдсэн. Охин Джей Марш нь Патрик гэдэг хүн болвол энэ талаар нь фэйсбүүкт бичжээ. За
Амьсгалын зам нь бүгдрөөд хахад затсан настай хүнийг торгоно гэдэг арай л дэндлээ хэмээн бухимдснаар түүхэн сошиалдаар цацагдж олныг хамарсан байгаа юм. Мэдээж тэгнэ. Тэгнэ штэ. Өө та нар одоо болоочтой тий 86 настай өвгөн наадаг чинь навчаа нулимхгүй байжгаад бүгдрөөд өгөх байсан юм уу да гэл хүмүүс бөө юм бичэн штэ ер нь. Ер нь 86 настай астмтай хүн байна уу? Зүгээр хүн байна уу? Ямар ч хүн ингээд салхинд хийсэд ирсэн хогийг залгилтай юу энэ ч одоо. Тийм биз дээ. Түүгээл нүлмэн үсттэй. Би одоо цаашдаа залгиж байна. Би одоо энэ мэдэнээс хойш амар юу ч орсон залгив юм. За. Райга торгуулаа төлөхгүй гэж маргаад дав заалтахад торгуулийг нь 250 нөө нэг паунд байснаас нь 150 болгон бууруулсан ч бүр мөсөн цуцлаагүй тул эцэст нь өндөр насны тэтгэврээр төлсөн байгаа юм. Хөөхий дээ. За. Харин мужийн зөвлөлийн гишүүн Адриан Финдли гэдэг хүн энэ явдлыг ил тод шүүмжилсэн. За. Мужийн зөвлөлийн гишүүн гэдэг чинь мундаг амтан байна. Иймэрхүү хит ширүүн, уян хатан бус торгуулууд нь жуулчд хийгээд ахмадуудад айдас төрүүлж бүхэл нутгийн нэр хүндэд муугар нөлөөлнө хэмээн хэлсэн байна. Тийш. За энэ хүн бол яг хөө ингээд нөгөө нэр хүнд талаас нь хараад байна. Энд би бол те зүгээр л humanity байхгүй энэ чинь хүмүүнлэг байдал байхгүй. Тийм штэ. Зүгээр л хүмүүнлэг байгаа чи энэ хүн чинтэй ингээд ийм өндөр настай хүн астамтай та нар зүгээр чиний ам руу орсон ч чи нөлмөн. Тийм штэ. Чи зүгээр ингээд хүн чанартай байгаад хүн талаас нь харах юм бол энэ дээр торгуул бичин байдгаа харин өвгөнийгтэй сэргэлэн байгаад бүгдрөөд үхээгүй төлөө нь баг шагнал өгмөр байгаа байхгүй юу? Тэ? Та чи 86 та хүн гэхэд амдах навчаа нөлмөж гаргаад тэ ингээд Английн хүн амыг цөөрхөөс аварлаа шүү дээ гэмээр байгаа байхгүй юу? За. Тэ ийм л явдал болсон. За энэ тэгээд одоо мэдээж нөхдүүд бол энэ төрийн албаных нэг чиний хэлдгээр тэ ямар хөлдөө юм үлдөө ингээд одоо тэнд паалж байгаа шүү дээ. Балбаж өгч юм гинэ. Тэгин. Балбуудахаар ч юм хийсэн байна угнаас. Тийм штэ. Болж Анжимэ навч залгаад хахавдаа гэж. Яг хоо тэгээд хүмүүс ингэж харж байгаа тэр нөгөө байгаль орчны байцаагч хотонгууд нь нөлөөлж байгаа тийм. За сэтгэлдлүүд нь. Ахмад хүн тэр тусмаа астамтай хүний хувьд амьсгал боогдоход навч нөлмөх бол зүгээр л инстинктэй. Тийм штэ. Энэ тохиолдолд бидэнд дүрм хуульч гэсэн хүний амьсгал эрүүл мэндээс дээгүүр гарч болохгүйг сануулж байна штэ гэсэн. Үнэн байхгүй. Энд чинь зүгээр инстинкт буюу зүгээр бүр энэ амьтны зүн байхгүй юу? Хамд юм орон пүү гэд гадны юм оронгууд нөлмөх чинь амьтны зүн штэ. За сэтгэл хоёр нь баларлаа. Энд аялж яваад амруу навч орвол шууд залгих хэрэгтэй юм байна л да гэсэн. Иш хөрх юм байна. Хоёр л адилхан юм байна. За одоо эднийх дээр аялж уулчлал муучлалтын асуудал нь айгүй эвгүй болно. Хүмүүстэй зааз боли үлээ. Танаа тэнд очиод аштаа бол салхи хөдлөөд амруу навч орчин тэгээд би 250 паунд чинь төлж чадахгүй. Одоо юу гэхгүй зүгээр танахаар очихгүй байсан дээр. За дараагийн сэтгэл нь ахмад наснуудыг гудамжинд алах гэж эмч нарын зөвлөдөг. Тэгсэн мөртлөө гадаа гараад иймэрхүү торгууд хүртэнэ гэдэг бол нийгмийн бодлогын нийгмийн бодлогууд нь хоорондоо уялдахгүй байгаагийн жишээ штэ гэсэн. Тийм штэ. Одоо юу гэдэг нэг гар нь болохоор тэ алах гэдэг нөгөө гар нь болохоор алхацсан уу? Одоо торгуулаа төлгээд гэдэг. Яг үнэ. Тийм ийм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол энэ зүгээр Англид болсон болохоор ингээд амар өндөрийг авч байна. Магадгүй манай Монголд нэг ийм болсон бол хин ч мэдгүй байж байгаад өнгөрөхийг бай гэхгүй. Харин ч өндөрөө аваад ингээд олон түмэн ингэсэн. Одоо тэгээд тодорхой улсын хууль тогтоомжууд бол иймэрхүү нөхцөлд яах юм бэ гэдэг талаар бас бодож л байгаа. За миний өргөх мэдээ. Хойлоо өмнө нь Сингапурт одоо бүр ингээд нэг гэрийн үйлчлэгч нохоошиг балкон дээр амьдруулдаг тэгээ зоцоороо далтсан малцсан гэд. За тэгсэн чинь нөгөөх нь бүр Монгол гэр бүл сая бөө юм болоод одоо шугаантай байгаа штэ тий. Яг үндэ бол би бол одоо энэ нөхцөл байдал хаашаа ирэхийг ингээд зүгээр л хараад сууж байгаа. Үндэ тий ингээд юу гэдгийг хэрэг эцсийн байдлаар шийдэгдээгүй байгаа тийм нэгтгэлийн таамаг нь нөгөө талыг ингээд алах гээд байгаа юм шиг альсвал нөгөө тал нь болохоор тийм нэрнгээс ингээд дарам хаацсан юм шиг тэгээд ямар ч байсан Монголын шүүх цагдаа яг ийм одоо олон улсын асуудал дээр яаж хандах нь үүдээ харах л үлдээ. Бид нар тийм өмнө нь манай нэг Монгол охин гадаад улсад
аймаа алдсан байгаад бид нар яаж шаналж байна. Тийм шүү дээ. Филиппинчууд нийтээрээ одоо манайхыг харж байгаа. Яг үнэ. Яг үнэ. Тийм шүү дээ. Бүгд харж байгаа. Тэгэхээр одоо манай шүүх засаглал ер нь энэ нөхцөл байдал яаж ирэхийг ингээд нэг үгээр бол дэлхий харж байгаа гэсэн үг шүү дээ. Тийм. За, би өнөөдөр Аз шуугнуудаар дагнана. Угаасаа. За, эхлээд би Сингапур шуугаа хүргэе заяа. За, Independent Singapore гэдэг сонин дээр энэ хэрэг гараад заяа. Яванда Азийн орнуудаар тархаад за би жишээ нь NDTV гэдэг энэтхэг сайтээрээс ярьж өгч байгаа шүү заяа. За, Сингапур бол амжиргааны өртөг зардал өндөртэй яхаарахгүй Азийн бар улсаа, тийм ээ. За, их боломжтой айлууд нь бүгд гэрийн үйлчлэгтэй байдаг нь бол жухам жишг болсон байдаг. За тэгсэн чинь цаад Азийн бар Сингат чинь одоо бүү жухам нэг хэрэг дэгдээд чигтээ болгон сонсоод байгаа юм гинэ. За Facebook-ийн нэгэн группт нэрээ нууцлсан нэг хэрэглэгч пост оруулсан. За пост нь надад зөвлөгөө өгөөч. Би ажил олгогчиндоо бараг 1 жил ажиллаж байна гэдэг гарчигтай байсан. За дээр нь юу бичигдсэн байсан бэ гэхээр тухайн үйлчлэгч нь ажил олгогчиндоо ажиллаж байх хугацаанд амссан хэцүүхэн хүндхэн байдлуудаа хуваалцсан. За яг өмнө нь ойлоо түрүү хэлсэнчлэн зоддог нүддэг хордог цагддаг айлын хохирогч болсон гэрээ үйлчлэгчийн тухай ярьж л байсан. Гэхдээ энэ удаагийнх бол арай өөр тохиолдол шүү заяа. Энэ айлын гэрээ үйлчлэгч нь зодуур амсаагүйч сэтгэл зүйн хүчирхийлэлд өртсөн гэж одоо хэлж болох юм уу да? За жишээ нь энэ айлдаа ажилласан 1 жилийнхаа хугацаанд 6 кг турсан байгаа. За хоол өгдгүм үү гэвэл тийм өөрийнхөө мөнгөөр өөртөө хоол авахаас гадна бараг тэр айлдаач хүнсний юм худалдаж авахд хүрчээсэн гинэ бүр. За манай тийм дутуу чид нөхөж хийгэрэй гэсэн юм уу? За тэгээд зогсоогүй заяа. Гэр орныг нь цэвэрлэх гэр цэвэрлэгээний бодисоо хүртэл өөрийн мөнгөөрөө худалдаж аваад энэ асуудалтай эмзэглээд сэтгэлээр унсаар агаад бүр 6 кг турж ицээд ядраад хэцүү болсон гинэ. За наадаг чинь байна шүү дээ. Уул нь одоо энэ үний чинь бүх юмар нь хангаж өгсөж явах ёстой шүү дээ. Цэвэрлэгээний бодис ч гэдэм үү те. Наад чинь шүү дээ баг сэтгэл санааны дарамт гэдэг зүйл ингээд орохгүй. Юунд орохоогүй л наад чинь зүгээр шууд боолчлол болно. За шууд боолчлол шүү. Яагаад гэвэл те одоо юу гэдгийг те өөрийнх нь тэнцэн ингээд нөө нэг юугаар хангаж явах хэрэгтэй шүү дээ. Бүх зүйлээр нь хоолоор нь хангаад, байраар нь хангаад, дахиад тэр нөө цэвэрлэгээний бодис мөцийг нь авч өгч явах ёстой байдал. Нэг тодорхой цалин өгчөө тэрнгээр нь буцаагаад өөр нь юмыг ахуулж ийн гэдэг чинь хөдөлмөрийн боолчлол гэсэн үг юм. Мүлжлэг. За манайхан магадгүй 6 кг ингээ баг гэж бодож магадгүй л да одоо манус шиг махтаа шүлтөө 6 кг асгаад ёо өстө нэрээ азны коли болно. Гэхдээ хөнгөн шингэн хөдөлгөөнтэй энэ зүүн Азиудын тэр нөгөө жижигхэн биетэй хүүхнүүдийн хувьд бол 6 кг гэдэг чинь нүднээс гарах хэмжээний жин шүү. Тийштэй юм уу? Метр 53-тай 48 кг-тай хүн 42 кг болчлоо гэсэн үг. Тураалд орчлоо гэсэн үг заяа. Яг үнэ. За ингээд хоол хүн соолоо өөрөө аваад зогсохгүй цалинг нь хамгийн доод хэмжээгээр өгөөд нэмээд бас бүр ингээд унжиж өгдөг гинэ. Нөгөө цалингаа өгтөө. Бүр орой болтол буюу 11 хүртэл бөр бохис хийхгүй ажилуулж хаад галт тогоонд орохоор нь араас нь орж ирээд ингээ хянаас уртаг гинэ. За энэ яг одоо юу идэх гэж цэрэн гэж заяа. Ямар амир юм. Йоо за нөө нэг итгэлт баяны те эн чи манай хонноос нухчаад гэдэг шиг юм болж штэ. Тэгэнгүүтээ ингээд унжиж цалингоо өнгөтэй юу чи одоо тэгээд наад өөрийнхөө цалин мөнгөөр наад цэвэрлэгээний бодис моцсон аваач гэ те. Йоо. За манайхан сонсоод ажлаа хаяад явчихж болдгүй юм байх та гэж бодож байгаа ах л та. Магадгүй лай байдаг байгаа даа гээл те. Гэрээний хугацаа дуусгаас өмнө ажиллаа хийж явбал ажлын муу төгтөө болоод цаашаа дахиад ажил олддгүй юм байна. Хамгийн хэцүү нь. За сошиал медиа бол одоо жинхэнэ буцалж гин утгаар нь буцалж гин заяа. За сэтгэгдлүүд нь гэрээгээ хаяач эрүүл мэнд чинь улам хүнд байдалд орохоос өмнө наад газараас гар үүслэгч авч дийлэхгүй байж ажлууд сонирхолтой газар байна гэсэн байна. Би сэтгэлийн хувьд өөрийгөө ингэж зовоон ажиллах хэрэг юу байна. Би ч гэсэн гэрээ үүслэгч хийдэг. Гэхдээ хүссэн үедээ орхиод явах эрх чөлөөтэй л ажилладаг гэсэн байна. Эвидээ хүчирхээлийн гинжин хэлхээнд орно гэдэг шиг л юм болж дээ. Гэхдээ л ажил олгогчоо заавал сойл гинэ. За манай дээр хэнийг нь би одоо мартчихлаа. Гэтэ яг нөгөө нэг төрөүний асуудлаар
түрүүний нөгөө Монголд болсон үйл явдал гэж яриад байгаа асуудлын дагуу хүмүүс янз янзаар одоо үзэл бодлоо илэрхийлсэн шүү дээ. Тэгсэн. За тэр дунд би ингээ харж байхад нэг хүн айгүй зөв үнцэг ярьсан байсан. За юу гэсэн бэ? Тэрний үгээр за яг го та нар ингээд хүний л яриад байна. Хүн ингээд нөө ажилчин болон юу хоёрын л яриад байна. Ажил олгогч хоёрыг буюу тэр айл хоёрыг яриад байна. Наад хүн чинь ямарваа нэгэн байгууллагаар дамжиж тэнд очдөг юм аа. Шууд те айл руу захиа бичээд очичдөг хүн гэж байхгүй. Тэр зуучлсан компаниудын талаар яагаад та нар ярихгүй байгаа юм бэ? Тэр компани чинь хүнийхээ хойноос анхаарал тавиад те нөө нэг байгуулсан тэр айлтай тэр компанид гэрээ байгуулж байгаа шүү дээ. Тэр гэрээнийхээ дагуу хүнээ ажилуулж байгааг юм уу, гүм үү, цалин хөлсөө өгж байгаа юм уу, гүм үү, өөрийнх нь мөнгөөр бокыг ахуулаад байгаа юм уу, өөрийнх нь мөнгөөр хоодыг ахуулаад байгаа юм уу, хоол унд байр сав тэ амьдрах нөхцлөөр үнэнгээр хангаж ийн үгүй юу гэдэг тэр хяналт тавьж байгаа хэвээр тэр зуучийн компанид яагаад та нар хариуцлагыг ярихгүй байгаа юм бэ? Тэр компани асар том буруутай шүү дээ энэ чинь. Одоо жишээлбэл тэр нэг Филиппин айлтай хинээс асуух уу? Жишээл Монгол улсын гадаад харилцааны яамар уцтаж асуухгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тэр нөө зуучлж хүнийг нь явуулсан айлаас л манай хүн яаж амьдарч байгаа вэ? Захаа занаа ирэхэ болчлоо, уцаар ярихэ болчлоо те. Та нар сураг ажиг тавьсан юм байна уу? Одоо сүүлийн үед авахсан зураг хөргийг нь бид нар хармаар байна. Тэ ямар айлд байгаа юм бэ? Инээ тэрэ гэдгийг тэр компани хариуцж байгаа хэвээр байтал тэр компани талаар юу ч ярихгүй байгаад нь штэ гэсэн мэсэн. Би нэлээд зөв үнцэг гэж харсан. За. За Улаанбаатар хотод 18 цаг 27 минут болсон. За нэвтрүүлгийн маань хамтран ярилцагчаар бид эрүүл чанартай амттнаар гэр бүл аз жаргал түгэнэ гэд OG Family Holding хамтран ажиллаж байгаа. Цэрэнэ Paw Patrol. За Hello Kitty. За бид нар дээр чинь бүгдийг нь гаргаад нэг хөөрхөн харуулсан. Одоо жишээл энэ ундаа нэг хэд чинь өстэй Super Peppa Pig гинэ. Super Peppa Toro-гийн юу те удаан чавг болон цэцэгний хандтай юм ундаа байж ах жишээний. Тийм. Нөгөө нэг өнгөрсөн хүүхдийн баяраар ийм цүнхтэй бэлэг өгсөн чинь нөгөө манай амраагийн хүүхд нээ хөөрхөө үүрцэн явж исэн харсан уу? Зургийг оруулсан байсан тий. Энэ амар хөөрхөн байгаа сте тий. Бэлэг жижиг гарууд ийм цүнхтэй байвал өстой өдөр шөнөгүй үүр. Тийм штэ. Үүрээ дунтдаг ер нь бол бараг л ааха. Hello Kitty Paw Patrol Pororo гэх мэт сэдвт бэлгийн багцууд нь дуртай баатруудтай холбогдсон тоглоом болон амттнаар баялаг баярын уур амьсгал бүрдүүлсэн хамгийн сонирхолтой сонголт болдгоо. Эрүүл мэндийг эрхэмлдэг хэрэглэгчдэд зориулсан эрүүл бэлгийн багц нь чихрийн агуулмж багтай, тэнцвэртэй найрлагатай амттнаас бүрдсэн бөгөөд ээжүүдийн итгэлтэй сонголт болж чадна мөн олон тоогоор бэлэг өгөхөд зориулагдсан хямд багц нь өхөөрдөм савлгаатай хэрэгцээ бүтээгдэхүүнүүдийг нь агуулсан ухаалаг шийдэл болж байгаа. Та бүхэн захиалга пэйж утсаар болон утсаар өгөх боломжтой мөн эдний OG Family-гийн шоурумд хүрэлцэн очсноор 30 гаруй улсаас импортлсон 500 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнээс сонголтоо хийгээд агуулгын үнэрд нь худалдаа агуулцаатай. Энийг тэрэнд савлаа. Болоо. Ингээд хэлчихв. За OG Family Holding компани 2010 онд үүсгэн байгуулагдсан. За ингээд манайхтай бол ер нь бол ковидын үеэс гэж 20 оноос хойш бараг ингээд өнөөдрийг хүртэл жил болгон хүүхдийн баяр болон шинэ жилээр хамтран ажилладаг. Ингээд 30 гаруй улсын 55 шилдэг үйлдвэрлэгчдээс аль бие усны онцгой эрхтэйгээр хүүхдэд зориулсан амттан, чихэр, унтааг одоо импортлоо оруулж Монголын зах зээлд одоо шууд нийлүүлж байгаа. За тэгэд эдний хамгийн одоо гоё юм нь юу вэ гэхээр одоо энэ 55 шилдэг үйлдвэрлэгчтэй ингээд яг эдний төлөөлөл болоод гадаад харилцааных нь мэргэжилтэн ч юм уу эсвэл маркетингийн мэргэжилтээ эсвэл захирал нь өөрөө очиод за тэгээд яг ингээд одоо OG Family Holding компани одоо захиалгаар үйлдвэрлэв гэсэн ийм шошготойгоор тийм ээ Монгол шошготойгоор бүтээгдэхүүнүүдэд үйлдвэрлэдэг. Тэгээд зүгээр нэг амттан байдгүй дандаа хүүхдийг ардаас нь ингээд оюун ухааны сордог ч гэдэм үү эсвэл ингээд хөөхөө тоглодог ийм тоглоом бүтээгдэхүүнүүд байдаг. За ингээд эднийх бүх бүтээгдэхүүн нь олон улсын стандарт шаардлагыг хангасан үйлдвэрүүдээс шууд нийлүүлэгддэг учраас тухайн улсын экспортын шалгуур болон Монгол улсын хууль стандартыг бүрэн хангасан шинжилгээний бичигтэй баталгаатай найдвартай бүтээгдэхүүнүүдэд тэрж битэл сав баглаа бодлол нь хүртэл лабораторийн бичгтэй байдаг шүү. За тэгэхээр
OG Family компани 12 дугаар сарын 22-ныг дуустал CU болон за Чамитай хамтарсан шинэ жилийн giveaway зарласан байгаа. Та CU дэлгүүрийн бүх салбаруудаар зарагдаж байгаа Бүгд Солонгос улсын энэ мини мэлц гээд бөмбөлгөн заримыг худалдаа авсан баримтаа OG Family-гийн пэйжийн уралдааны постерын комент хэсэгт оруулаад пэйж дээр нь лайк болон фоллоу дарснаар уралдаанд оролцох боломжтой байгаа шүү. За уралдааны ялагчдыг 2025 оны 12 сарын 24-ний өдөр ийм нэг санамсаргүй сонголт гэдэг чинь рандом байдлаар шалгаруулад ялагч болсон 5 хүүхдүүд Чамитай хамт эдний шоурумаар зочлоод дурсгалын зураг мураг татуулаад амтад билуугаар дайлуулахаас гадна тэр 5 хүүхдэд 100 мянган төгрөгийн шинэ жилийн бэлгийг хамт боох ийм тусгай шагналыг нь хүлээж байгаа шүү гэж. За тэгээд та мөн баярын ширээгээ чимэх ориглуун дарсаа OG Family Holding компани Испани улсаас импортлсон алкогольгүй солонгон ориглуун дарс болон хүүхдийн ориглуун дарснуудаас сонгорой. Ингээд илүү дэлгэрэнгүй мэдээллийн 8888 42 3 80 5 21 12 гэсэн утсаар аваарай. За биеэр очиод шоурум дээрээс нь бэлгээ сонгоё гэвэл Michelle Expogоос Яармгийн гүр явах замд MSM группийн баруун талд OG Family Holding-ийн байр нь байдаг байгаа шүү. Ингээд нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар за бид эрүүл чанартай хамтднаар гэр бүлд аз жаргал түгээх гэсэн уриатаагаар OG Family Holding хамтран ажиллаж байна. Баярлалаа. Гин бид нар нэг ингээд үнэхээр гоё өтөлж байгаа хүмүүсийн талаар ярьдаг. Сайхан нэг 93 та айхтар хөгшний талаар яриаггүй юу? За одоо би шүү дээ 72 настай мөртлөө бикини модель эмэгтэй тухай ярих гэж байна. Вау, энэ эмэгтэй 72 төв үү? Oh my god. За Тайваны бодибилдинг фитнесийн холбооноос өнгөрсөн сард зохион байгуулсан 2025 оны ерөнхийлөгчийн цомын аврах шалгаруулалт тэмцээнд Тайпей хотын оршин суугч 72 настай Лин Шужи гэдэг галзуу гоё эмэгтэй төрүүлжээ. За Бис одоо энэ мэдээллийг та бүхэндээ South China Morning Post-ийн мэдээллээс хүргэж байна шүү дээ. За өмнө нь бол бие биедрийн хөгжлийг үнэлдэг алдаршуулдаг энэ тэмцээнүүд дээр нас цаадаг байж л дээ. За одоо тэднээс хүртэл шүү те. Тэгээд нөө мастеруудын ангилал ихлээрээ арай жоохон ахмад хүмүүс нь орж ирдэг мэрдэг байж л дээ. Энэ эмэгтэй тэгээд 72 настай мó. Юу баг худалчуунд надаас залуу харагдаж байна тхүү. Жохом ямар ичмээр юм бэ? Би өөрөөсөө иччихэ. За тэгсэн энэ жилээс 70-аас дээш насныхныг ч хамруулж эхэлсэн байгаа юм. За тэгсэн чинь 5 ач зээтэй. Яа. Тийм, булчинлаг эмээ гэдэг хожтой болоод лим биеийн галбар төрөх өөртөө ихтэй байдлаараа шүүгчд болон үзэгчдийн сэтгэлийг татаад бүр ингээд авраг нь болсон байгаа шүү дээ. Төрүүлсэн байгаа юм. Йоо, супер. За сувлагч мэрэгчлээ энэ төмөр хатагтай олон 10 жилийн турш өвчтнүүдэд цусны даралт ихсэх, жихрийн шижийн өвчний эсрэг хоолны дэглэм барих, дасгал хөдөлгөөн хийхийг зөвлөдөг байсан хэрнээ өөрөө 69 настайгаас эхлэн өвчтнүүдтэй үлгэр дуурайд үзүүлэхийн тулд дасгал хийж эхэлсэн гинэ. За. 69 настайгаас. За. Шаргуу хичээл зүтгэлж үр дүнгээ өгч 2023 оны бодибилдингийн улсын аврах шалгаруулалт тэмцээнд 3 дугаар байдлаар эзэлжсэн байгаа юм. За. Өөрийнх нь нэг үг байна л дээ. Тэр нь болохоор ингэсэн байгаа юм. Нэг удаа би ачтайгаа усанд орж байхад тэр миний биеийг хараад та бол ялагдашгүй гайхамшигтай эмэгтэй гэж хэлсэн нь надад маш их урам зориг хайрлсан гэж байгаа юм. Нөөд чинь баахан үе тэнгийн эмээ өвнөрийнхөө доон зүгээр нэг охин шиг юм сууж байна үе. Одоо харъя да. Харахасаар арга байхгүй. Тийм байж тээ. Зүгээр л годгонсон охин. Яг үнэ. За зүрхсэцний эмч мэрэгжилтэй нөхөр нь түүний хичээл зүтгэлийг ямагт дэмждэг төмөр хатагтай хувьд өдөр тутмын дасгал хөдөлгөөн машингийн даваагаас баасан гараг хүртэл өглөө бүр 1 цаг дасгал хийдэг. Улмаар нүүрс усны хэрэглээгээ багасгасан, хагас боловсруулсан болон бэлэн хоолноос татгалзсан, бодибилдингээс гадна йог, цэнгэнт бүжиг хийж чөлөө цагаараа уран зураг зурдаг гэж байна. За. Хэмгой амьдарч шүү те. 72 наснда хүмүүс тандаад амьдралын 2 дахь үе буюу тэтгэврийн нас нь цаг зав ихтэн дээр боломжоор дүүрэн байдаг. Өсөл мэрэмэлцэлтэй бол шин зүйл сурч, бие бэлдэр, оюун ухаан, сэтгэлгээгээ хөгжүүлэхэд хизээч оройтгүй гэж ярьсан байгаа юм. Нэрнгээсээ яг тэгээд ийм тэтгэврийн наснда ингээд чөлөө цагаа ийм гоё өнгөрүүлчих гэдэг бол үнэхээр л те чикал байгаа байхгүй. Тийм тий.
За. За сэтгэлдлүүд нь үнэхээр гоё биетэй юм аа. Ийм биетэй болгоход хэдийн хугацаа орох вэ гэсэн. 69 настайдаа ихэлсэн гэхлээр энэ хүнд 3 жил хангалттай байсан. Тийм байна. Тийм байгаа. Үнэхээр залуу сайхан харагдаж байна шүү. Спортоор хичээлдэг хүн аз жаргалтай байдаг гэсэн үний юм байна гэнэ. Одоо бид нар одоо насаараа л ийм уншиж байна. Одоо бол үнэмшээгүй л байгаа юм уу та нар ч одоо. Үнэн гэдгийг нь олон жишээгээр харуулад олон жишээгээр үзүүлж байна. Тэгэхэд чи та нар өнөшгүй. Одоо энэ зураг мөрөг одоо тасарсан байгаа сте. Яг одоо жишээл Анжелина Жоли Том Райдер эдэр тоглож байгаа үедээ л ийм биетэй байсан. Тийм штэ. Би харин ямар санда энэ зургийг харчаад би өөрөөсөө иччихин гэж аахтай нэрээ. Яа, юм тасархаа. Гэхдээ Анжелина Жоли моли одоо тэр J-Lo, May-Lo эднэр чинь бол яг эд үедээ л энэ эмэгтэй шиг биетэй байсан штэ. Тийм. Үнэн. Тэгэхэд чи одоо энэ хүн 72 настай. Тэднээс дутж байгаа юм ерөөсөө нэг ширхэх жалга байна шүү дээ. Бүр илүүч байх шиг байна. Бараг. За, бараг шүү, бараг. Супер. За. За, миний хүргэх дараагийн мэдээ. За, мэдээг өргөхөөс өмнө хойлоо дахиад нэг хамтран айлгч ярьж идэх үү? За, Улаанбаатар хотод 18 цаг 36 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран айлгч автобусны карта Монпей апарт цэнэглэрээ гэд Монпей аппликейшн хамтран ажиллаж байгаа. За, гэр бүлийн гишүүдийн өдөр бүрийн хэрэгцээг нэг дор шийдэх боломжийг хэрэглэгчдэд олгодог Монпей аппликейшн маань U-Money автобусны карт цэнэглэх үйлчилгээг албан ёсоор нэвтрүүлсэн гинэ. Та Монпей аппликейшнд нэвтэрч ороод U-Money мини аппа сонгон автобусны картаа утасныхаа ард байршуулснаар өөрийн картын үлдэгдэл болон мэдээллийг харах мөн хүссэн дүнгээрээ хормын дотор цэнэглэх боломжтой гэж байна. За. Илэм шиг юм бэ. 2026 оны 1 сарын 31-ний өдрийг дуустал Монпей аппликейшнаар U-Money автобусны карта цэнэглэх бүрдэлт нь Mobicom-ийн дата, сонсын аппаас дуртай дуугаа сонсох эрх бэлэглэх болно гэсэн байна. За, урамшууллын нөхцөл нь 5,000 төгрөгнөөс дээш цэнэглэлтэд 250 МБ дата, сонсын аппын нэг өдрийн эрх гэж байна. Харин та 10,000 төгрөгнөөс дээш цэнэглэх юм бол 500 МБ дата, сонсын аппын нэг өдрийн эрх бэлгэлж байгаа гэж шүү. За тэгээд та Монпей аппликейшндаа нэвтэрч ороод U-Money-ээс сонгоод автобусныхаа карта утасныхаа ардыг байршуулсаар өөрийнхөө картын үлдэгдэл болон мэдээлэл харах, за мөн хүссэн дүнгээрээ хормын дотор цэнэглэх боломжтой байх нь. За мөн цэнэглээд сэгсэр Монпейн сэгсрээ дав шинэ жилийн урамшуулал үргэлжилж байгаа учраас та U-Money карта цэнэглэсний дараа сэгсрэх эрх бас нэмэгдэж орж ирээд онцгой бэлгүүдээс авах боломжтой. Тэгэхээр яасан мах нь нэг цэнэглэлтэнд 2 бэлэг ирэх нэ шүү дээ. 2 сэгсэрнэ гэсэн үг шүү дээ. Яг үнэ. Ингээд нэг аппликейшнаар бүх ажлаа амжуулна. Тэгээ та Монпей танд зөвхөн автобусны карта цэнэглээ зогсохгүй, Mobicom-ийн төлбөрөө төлөх, дата авах, цахилгааны төлбөрөө төлөх, өдөр тутмын бүх төрлийн худалдаа авалт хийх, гинтийн хэрэгцээнд зориулсан уян хатан нөхцөлтөө зээлийн үйлчилгээ авах гэх мэт хүний амьдралын өдөр тутмын санхүүг үйлчилгээг хамгийн хэлбэрээр санал болгодог. Одоо бид жишээлбэл эднийхээс 2 сая 900 мянган төгрөг зээлээд авсан баг шүү. Надад ингээд зүгээр миний хэрэглээний зээл хэд гарах уу гэд нөө үдсэн чинь 2900 байхлаар нь би эхлээ 2 саяын авсан, дараа нь 900 мянган авсан. За, ер нь бол товчхондоо нэг аппликейшн нэгээд бүх ажлаа амжуулна гэсэн үг л дээ. Ер нь бол тийм. За, ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар автобусны карта Монпей апарт цэнэглэрээ гэд Монпей аппликейшн хамтран ажиллаж байна. Баярлалаа. За, одоо чиний мэдээ. За, миний өргөх дараагийн мэдээ Тайланд шугаа өргөнө. Би өнөөдөр угаасаа Аз шугаараар дагна гэж хэлсэн шүү дээ. За тийм. За, хүн ер нь мөнгө хөрөнгөөр дутуу ах нь яг тухайн хүндээ нэг тийм том зовлон байдаг гэдгийг л харуулсан л мэдээ юм уу да. Ер нь бол. За, бас л Facebook дээр пост оруулж нөгөөх нь мэдээ олж тарсан мэдээллийг хүргэх гэж байна. За, Тайландын иргэн нэг бүсгүй Facebook дээр 12 дугаар сарын 9-нд буюу яг 10 хоногийн өмнө пост хийсэн. За, Тайландд сүүлийн үед гараад байгаа нэг юм луврын хэргийн тухай хүмүүс бас сэрэмжлүүлсэн гинэ. За, постыг оруулсан хүний нэр тай хэлээр бичигдсэн байсан учраас би бол нэрийг уншиж мэдэхгүй байна. Энэ ийм нөө халдсан толгойтой хүн урт ус хажуудаа барьсан байна шүү дээ. Үгүй харин наадах чи аюу инээдтэй юм болсон. Лувр дуулсан. За, ярьж үгүй заяа. Цоошин содон зэвүүн энэ луврын хохирогч болсон Нитая гэдэг эмэгтэй 34 настай. За, мөнгөний хэрэг болоод байсан учраас уртаа ургуулсан үсээ зархаар шийтсэн байгаа. За, ингээд үс аавна гэсэн зарын дагуу нэг хүнтэй холбогдсон. Нөгөө хүн нь бүсгүйг үсээ эрэгтэй өсчөнд орж тайруулаад
бичлэгийг нь явуулсны дараа мөнгийг нь шилжүүлнэ гэж хэлсэн гинэ. Тэгээ бүсгүйч үсээ тариулгаар эрэгтэй өсчний газрын эзэн 30 настай Т гэдэг нөхөртөө ингээ холбогдсон. За цэрэг засалтаа болж үсээ бараг хусуулна гэхэд нь өсчин гайхаж байсан ч ямар тач хөсийн ёсоор нь 40 гаруй сантиметр урттай нуруу давсан үсийг нь тайрч бүсгүйч бараг мулцалж орхисон ба. Тэгээд бүсгүй бичлэгээ явуулсны дараа нөгөө хүн нь яасан гэж блоклол алга болохгүй юу? Бичлэгийг нь аваад блоклоо сураггүй болцсон харин. Яа, харин тийштэй. Амар байгаа үсттэй. Тийштэй нөө яг одоо манайхны нөгөө хашир бай гэдэг юу яваад байгаа штэ. Цагдаагийн нэг аяа яваад байгаа штэ. Гэтэ тэр хүн энэ одоо тэр бичлэгээр яг яах вэ? Болж гэд тэн чин таашаал аваа сууж байгаа штэ. Ямар амар юм бэ ч тоо. Ингээд бүсгүй хайрын сайхан үсээ зарсан ч юм байхгүй, өөрөө гоо сайхан сэтгэл санаа цаг хугацаа өсчний мөнгөөр хүртэл хохироод ингээд тоцорсон тухайга пост хийсэн. За интернет бол одоо эмэгтэй өмнө уурлаж Тайландчууд сошиал дээр одоо бас нэлээд бужигнжээ. Гэхдээ би гайхадах юм. За тэр бичлэгийг зарах юм уу? Яг яах юм болоо? Яг яасан энэ эмэгтэйг зүгээр л амар сонин хохирогдсон байгаа сте. Тийм. Гайхадах юм би. Ер нь бол те нэг ийм нэг зүгээр хүн хохироогоо таашаал авдаг нөхдүүд байна. Магадгүй энэ хүний үсийгтэй ингээд цаашаа бас нэг хүнийг л өөрдөж байгаа. Яг за надад ийм үс байгаа. Энэ одоо тайрсан энэ байна. Бичлэг нь энэ шүү гэд. Явуулаа та энэ үсийг хитээр авах. Мөнгө ихлэ шилжүүлчих би үсийг аваач ч өгнө. Хоёр талаас мөнгө авч штэ. Яг тийм биш штэ. Тийм биш. Ахаад дээр нь. Би өнөөдөр хийгсэн. Нэг фэйсбүүкийн ирэл хугацаа явуулжсэн чинь нэг бас нэг хөөрхөн ийм ирэл хийгээд байдаг хосуудалтаа тэгээд залуухан хоёр залуу байдгийн тэгсэн чинь тэд нар яг тэр нөгөө нэг хашир бай гэдгийн айнил бараг сурталчилгаа шиг юм хийцэн байгаа аахгүй. Нөхөр нь гаднаас орж иж байгаа. За хөгшин чинь бол одоо жинкнээсээ одоо томорчжээ. Холбоо намайг олж харсан байна. Холбоо намайг олж харсан байна. Шинэ жилднэ гэлдэг дөө. За тэгээ эхнэр наанаас нэг бичээд байгаа. Юу шинэ жил ямар холбоо гэсэн чи Монголын инфлюенсерүүдийн холбоо тий сая нэг дүү ярьж тэгээд таныг одоо ингээд инфлюенсерүүдийн холбооны шинэ жилд урьж байна та бол одоо холбоо таныг бол олж харсан тийм учраас та инфлюенсерүүдийн холбооны шинэ жилд орно 500 мянган төгрөг шүү такс нь гээд тэгээ хонгор нь шилжүүлчлээ гээд тэгээд хаана хийцээ болох юм гэсэн чи яг одоохондоо хаана хийцээ болох нь айгуу тодорхойг байгаа. Аргагүй шүү дээ. Манайхан ч том хүмүүс болохоор нөгөө пенүүд нь очил зураг хөргөө авахыг айгуу хэцүү байдаг байлгүй дээ. Тэгээд яг ингээ хүмүүс такс аваад дуусахлаар над руу хилчихнэ гэсэн гээд. Гү чи ингээд яг ийм захим залиланд орсон юм шүү гэсэн чи. За юу гэж холбооны нэрж барьж захим залилыг хийж байгаа юм. Тэгээд ямар хүн юм гэсэн чи нэг юм аниманы зурагтай л дүү ах намайг блоклцсон л доо тэгээд яг хуу тэгээд ингээд яг хуу нөгөө хүмүүс такс аваад дуусахлаа буцаж холбогдоод хаана болохыг нь хэлэх байх л та гэдэг байгаа байхгүй чи тэгээд ингээд юу яатсан юм биш шүү гээд залилуулсан юм биш үү гэсэн чи үгүй юу гэж холбооны нэрээр залилж байгаа юм тэгсэн мөртлөө дараа нь ингээд хан манныхаа хээг дуудсан хүлээн би чамайгаа хүлээн тэгээд тийм дуу тавьсан ерөөсө залилан юм хүний те яг тэр нэг хүлээдэг эмзэг юм дээр л энэ эмхтэй жишээлбэл ингээд дотроо те үсээ зараад нэг хитэн цаастаа олчихсан гэж боддог байсан тэгмүүд яг тэрэн дээр нэг нөхөр орж ирэл нам тэрэгтэл дууса. Одоо тэр сайхан бэлэн бичлэгээрээ цаашаага үс авдаг өчнөө хүнийг тархитж байгаа шүү дээ. Тийм байна тий. За сэтгэгдлүүд нь ямар аимшигтай хорлонтой хүмүүс вэ? Энэ эмэгтэйг бүр өрөвтчихлөө. Хандви аян өрнүүлж өгөхгүй бас баг мөнгө ч гэсэн дэмтэй штэ гэсэн байна. Тэр зөвүүн амьтдыг хайж олцгоё. Ядарч яваа нэгнээ ингэж дээрлэхэж байдаг ямар муухай зөвүүн хүмүүс вэ гинэ. Эмэгтэй хүний хамгийн гол чимэг нь үс байдаг. Гэтэл үсийг нь ингэж луураар тайруулна гэдэг амар юм а. Төсөөлж чадахгүй юм. Гэхдээ битгий шантраараа өсчний газрууд үсийг нь авах байхаа гинэ. За тийм ээ тийм. За яг энэ бол үс юм яста ургах юм гэж л бодох юм. Түүнээс ч бол одоо жишээлбэл за яг нэг нүдээ аваад эмчээр ахуулаад ингээд тавьчихаа тэгээд би аавна гэсэн бол яана уу? Тийш дээ. Амар. Ер нь л бол тэр хашир бай гэдэг байгаа шүү дээ. Хашир баймаар байна. Яг гүнэ. За таны мэдээ сонсъё. За тэгээ. За энэ өштэй баг ийм учир нь олдохгүй. За нэг ийм байж болдгүй юм уу гэж хүн бодмоор заяа. Индонез шууга. За
Индонези улс 280 сая хүн амтай. Хүн амынх нь 80 гаруй хувь нь исламын шишинтэй учраас манай гариг дээр хамгийн том исламын шишинтэй буюу хамгийн олон исламын шишинтэй улс бол Индонез гэж албан ёсоор явдаг. За. Тэгсэн чинь цаад Индонез чинь хүн амьтны нүд чихийг нь өстой нэг орой дээр нь гаргасан нэг хэрэг гарсан. Эднийх чинь айгүй нарийн шашны дэглэмтэй хүнтэй суугаад сална мална гэдэг чинь бол ер нь амар нарийн дэгтэй штэ. Шашны хатуу дагаж мөрддөг ч гэсэн хүний л амьдрал болохоор яах аргагүй янз бүрийн юм болдгийн жишээ юм уу та. Индонезийн өмнөд Сулавеси гэдэг мужид гарсан хэрэгээ. За. Энэ мэдээллийг анх орон нутгийнх нь Титик гэдэг сайт мэдээлээд за энэ сайт дээр тавигдсан мэдээлэл бол олонний анхаарлыг татаад тэгээд одоо ингээд Азийн шууган болоод дэлхийн шууган болоод одоо битээр 4 зүгийн шууганаараа хүмүүстэй ярьж өгөө сууж штэ. За хэрэгт орооцолсон хүмүүсийн нэрийг бол товчлсон байгаа юм. За. Жишээлбэл нас ахмаг нөхрийг нь BR гэд тэмдэглэсэн. Харин 21 настай эхнэрийг нь AL гэд товчлсон байгаа юм. За. За энэ хоёрыг нөхөр эхнэр гэд нэрлэчихье. Энэ хоёр дээр нэмэх нь энэ хоёр дээр 21 настай бүсгүүн ээж гэж орж ирж байгаа юм. За. За ээжийг нь ээж гэд нэрлэлчихэж байгаа юм. За. Салиарах. Ээж нь ээж гэж нэрлэхгүй өөр ингэж нэрлэе. Би бас зүгээр ST гэдэг нэрлэж чадхал хүн шүү. Нэрлүүл нэрлээ шүү гэж. Энэ хэргийн талаар хүмүүс анх живжов гэж ихэлсний дараа Тиса Апануанге гэдэг тосгоны дарга Бухари гэдэг хүнтэй Титик сайтынхан очиж уулзжээ. За. Тэгсэн чинь 2024 онд нөгөө нөхөр чинь 21 настай эхнэрээсээ салахаар шийдсэн байдаг. За. Өндөр настай нөгөө нөхөр. За. Тосгоных нь мэл гайхаад битүү шок. За. Ийм сайхан ийм залуу ийм хүүхнээс сална юу солиороод байгаа юм. Исламын шашинтай орон аргагүй л дээ. Энд чинь ийм хүнээс сална мална гэдэг нарийн байдаг. Ядахад бас нас залуу хөөрхөн ихнэрээс ямар шалтгаанаар салах гэж байгааг нь гайхаж таарна да. Хүүшээ өнрөө ямар хавар вэго зураг оруулаад байгаа юм бэ? Үе одоо наадах чи би яг ярих гэж байна. За. Наад вэго зурагтай чинь холбоотой юм ярих. За. Тэгсэн чи яасан гэж? Мань нөхөр эхнэрийнхээ ээжийг жирэмсэн болгоод. Хүүтэй. Нөгөө гүшин настай хүн үү? Тийм. 21 настай хүний чи ээж нь 45 та ч юм уу хүн байгаа шүү дээ. За худыгаа гэжтэй. Худыгаа гэж. Хадам ээжигээ. Тийм шүү дээ. Юу худ. Ёо мөрөстө толгой эргүүлээ. Харин би хэлсэн шүү дээ. Ийм юм байж болдгүй гэмээр юм байгаа маа гэд. За тэгээд мань ямар тэнэг юм бэ? Пэж л тааж. Нэвтрүүлгийн цаг дуусах гэдэг чинь. Энийг За тэгээд эхнэрийнхээ ээжийг жирэмсэн болгоод заяа. За. Тэгээд эхнэрээсээ салаад. За. Одоо хатам ээжтэйгээ суусан юм уу? Хатам ээжтэйгээ суугаад. Тэгээд хашир чинь ингээд ямар өвчтэй. Хууч эхнэрийнхээ хойд аав нь болчих. Йоо ямар тэнэг юм бэ? За одоо бүр гоё юм болно заяа. Одоо бүр гоё юм болно. Дуусаагүй мүү? Гоё юм болно. Дуусаагүй мүү? Олон досгоныхон ч энэ үйл явдлыг нь хүлээн зөвшөөрөөд нөгөө гэр бүлүүд нь ч эвлэрээд эцэст нь тэгээд амар сайхандаа жаргацсан юм байна л та. За. Тэгээд эн чинь мэдээлэл цацагтаад ингэж байгаа. За одоо би бүр аим. Нөө ингэсэн мэн те. За чимээ нөхөр байхаа болоод хойдоо болоо. Тий чи одоо чи нэгэн төнгөрсөн манай ээжтэй суусан. Одоо надад санал гомдол байхгүй гэж байна. Ямар тэнэг юм бэ? За. За ингэж байгаа заяа. Амар нь шүү дээ. Энэ нөгөө 21 настай. Би англи мэдээг нь одоо би яг англи мэдэн дээрээс нь харж шүү. За. Энэ англи мэдэн дээр нь бол ингэж бичсэн байгаа юм. За. Индонез залуу 21 настай эхнэрээсээ салаад түүний 36 настай ээжтэй нь суусан гэж байгаа юм. 21 настай ээж нь яхара 36 настай байдгийг. 15 татал охиноо гаргасан юм байна л да. Хүү. 15 татал гаргасан юм байна. За. За тэгээд наадах чи өөрөө хиттэй лээ. Энэ манай өндөр настай. За тэгээд заяа. За тэгээ англи мэдээнийх нь гарчган дээр нь ингэж байгаа юм. За. Тэгснэ те 36 настай ээжтэй суужээ. Ээж нь одоо жирэмсэн гэж байгаа юм заяа. Ээж нь одоо жирэмсэн. 21 наст чинь дүүтэй болох гэж байна.
Тийм шүү. Дүүн X-ийн хүүхэд шүү. Йоо. Яаварэ. Толгойг нь эргүүлэн заяа. Бүр толгойг чи эргүүлэн. За тэгээд тэгснэ төгсгөлд нь ингэж байгаа. Одоо тэр хуучин X-ийнхаа юу лээ хойд аав нь болжээ. Ийм гачигтай. Хүш би саяхан бас нэг амар юу пост олж харсан штэ. Ингэсэн байгаа заяа. Хүүхэд гаргаж чадахгүй эмэгтэй тэгээд ээжсэн чинь ээж нь за би чиний тээгчвч болоод өгөө гэд хүүхдийн тэгээд гэрт нь амьдраад заяа. Тэгээ байжсэн аа тэр хоорондоо хөргөнтэйгээ явуулдаад тэгээд хүүхэд нь төрсөн чинь за энэ угаасаа одоо би тэр төрүүлсэн. Би хоёрын хайрын Тийм би тэр төрүүлсэн. Тэгээд энэ хүний нөө ир бэлгээс явж байгаа. Тэгээ одоо битээр ингээ хүүхдэд төрүүлсэн. Одоо битээр ингээ явлаа гэд явцсан. Тэгээ нөгөө охин нь шүүгтэлсэн чинь заяо. Шүүх юу гэж үтсэн бэ гэсэн чинь угаасаа хууль ёсоор бол одоо энэ хүн тээж төрүүлсэн. Тэгээ энэ хүний хүүхд нь мөн гэтээ явцсан штэ. Хүүхдийн эрхийн конвенцийн дагуу авч үзвэл хүүхэд хамгийн нэгдүгээр төрсөн эцэг эхтэйгээ амьдрах ёстой. Амар харин тий харин явцсан. За би сэтгэлдлүүдийг нь төрсөн ээж нь штэ. Амар энэ. Эн чинь ч бас төрсөн ээж. Эн чинь ч төрсөн ээжийн тухай би яриад байгаа. Яа балаа юм бэ. За би сэтгэлдлүүдийг нь яриа. Ямар бузартай гэр бүл вэ? Ийм амьдрал байснаас байгааг хүн дээр гэж. Байхаар орох одоо над чинь бүр оршин тогтноо хоорондоо эв зүгөө олцоод байна. Ээж нь ямар ичдэггүй юм бэ? Ийм хүнийг бол ээжээ гэж би хүндэлж чадахгүй гинэ. Одоо нэгэнт өнгөрсөн. Одоо тэгээд 21 настай хүүхэн за яста баг хөгшин өмтөө сууж байгаа азны коллег гэдэг амьдралаа ахаа шинээр эхлүүл дээр. Йой. Арай дэндүү хэрэг байна. Би тэр охиных нь оронд байсан бол тулах байсан. Үнэхээр хэцүү байсан баха гэж байна. Тулна гэхлээр яах юм? Ээжтэйгээ тулах юм уу? Тэгээд одоо яах вэ? Одоо хаа өрөх вэ одоо? Дуга гэж ээж загнаа хийж. Би мэдчихэ. Том хүмүүсийн яриад орох гээд байгаа мó чи цаашаа. Загнаа ичдэг юм байгаа үстэй ээж хүн чи. Жижигөрөнд ороо сууж чи. Тэгээд дуусаа. Йоо. За ийм л амар юм болж тээ. За чиний нэг мэдээ бол үнэхээр багцсангүй. Тийм штэ. За миний мэдээгээ хадгалчих. За энэ үрээд 2025 оны 12 дугаар сарын 19-ний Баасан гарагийн 4 цагийн шугам нэвтрүүлэг радио 2 дугаар студиэс шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн маань хамтран ажиллагчаар автобусны карта Монпой аппарт цэнэглэрээ гэд Монпой аппликейшн за мөн бид эрүүл чанартай хамтднаар гэр бүлд аз жаргал түгэнэ гэд өөжи family хоолтын хамтран ажиллаа баярлаа. За баярлаа Анжи. За баярлаа. За үргэлжлүүл эрхэм сонсогч та манай орой эфирийн хөтлөгчд болох Анжига Халука нарын хөтлөөрөдөг орой нэвтрүүлгүүдэд хүлээн авч үзэж сонсоорой. За ингээд маш олон хүмүүс мөнгөлөг шинжил болох уу гэж асуусан байсан. За энэ жил бид нэр сонсогчийн уулзалтаас нэлээд өндөр төсөвтэй хийсэн учраас мөнгөлөг шинжил хийж сонсогчдоо мөнгө өгөхгүй харин бид нэр 12 дугаар сарын 31-ний өдөр өнгөлөг шинжилгээд нэлээд гоё баярын бас нэвтрүүлэг манай тухайн 31-ний өдрийн бүх нэвтрүүлгүүд маань өнгөлөг супер сонин сюрпризтэй болох болно. Яг үнэ. За ингээд ирж байгаа амралтын өдрүүдэд айдахтаа сайхан өнгөрүүлээрэ. За маргааш бид нар ган үзэгтэй орцгоон манайх шилдэг радио болон шилдэг редакторт нэр дэвссэн байгаа. Тэгээд одоо шагнал авах уу авахгүй юу мэдэхгүй байна. За тийм ямар ч төлөөсөн маргааш ган үзэгтэй орлоо. Тогтолтой. Тийм тий. За ингээд Дэлхийн монголчуудын Эмжил радио 88.3-тай хамт байсан танд баярлалаа.